За, тогтоолын төслийг бол дэмжиж байгаа. Тэгэхээр сая гишүүдийн хэлж байгаатай төстэй зүйлүүд бол байна. Тэгэхээр энэ барилгын яам, засгийн газар гэхээс илүү нийслэл хот дээр бол одоо энэ хотын стандартыг сайн мөрдүүлэх, Улаанбаатар хотын захиргаа, дүүргүүдийн захиргааны асуудлууд. Тэгээ нэг хурал дээр чинь нэг 20 40 гээд яваад байгаа. Энэ зогсчихсон. Уг нь 20 40-тэйгээ нэлээд сайн уялдуулаад стандарттай нь холбож өгмөр байгаа. Саяны яриад байгаа тэр барилга хоорондын зай, гэрэл, сүүдрийн байдлын олон асуудал энэний ард ярьж таарна. Нэг хоёрт нь зөвхөн Улаанбаатар хот төдийгүй орон нутгуудад, ялангуяа аймгийн төвүүд, томхон суйрангууд дээр ногоон санхүүжилтийг, ногоон ард сууцны зээлийг бий болгох боломжийг сайн бүрдүүлж өгмөр байгаа юм. За, тэр дулаалга дээр ер нь Монгол гэрийн дулаалга насжилт яаж тооцох юм? Тэр тооцож байгаа насжилт маань ямар хугацаанд тооцож байгаа? Тэгээд эргээд хэдэн удаа ямар хугацаанд хийгдэх бололцоотой байх юм? За, нийтийн буюу орон сууц, амны орон сууц дээр ямар байдалтай байх гэдгийг сайн стандартчилж энэ холбогдох яамдууд хийж өгөхгүй болохгүй байх. Одоо бид ч яг нөгөө барилгын сайдгүй болсон учраас өөрсдөндөө бол хоорондоо ярьж ижүүд байдал дээр бол тэгэхээр энэ одоо шинэ томилогдох барилгын сайд дээр хамгийн эхний анхаарах ажил бол энэ. Ялангуяа 2025-аас 26 оны өвөлжилт бол Монгол улсын хувьд бол их хүнд болох нь байна. Тэгэхээр энэ хүнд нөхцөлд энэ томилогдох барилгын сайд, эдийн засгийн сайд нар бол энэ ажилдаа нэлээд анхаармаар байгаа. Тэгэхгүй бол одоо өнөөдөр бид нэг гишүүд хоорондоо суучхаад нэг нэгэндээ ярьж байгаа юм шиг байдалтай болчхоод байна. Тэгэхээр Монгол банк бол энэ дээр нэлээд санаачилга гаргамаар юм лээ. Бид нар Монгол банкн дээр хийсэн уулзалтан дээр оролцсон. Банкуд бол бас тодорхой саналууд байдаг. Гэтэл уялдаа холбоог сайн холбож өгөх. За, энэ дээр нь тодорхой дэмжлэг үзүүлэх, зохион байгуулалтыг хийх ажил Монгол банкн дээр маш дутуу байдаг нь харагддаг. Тэгээ энэ дээр Монгол банкн дээр нэлээд үүргэвчүүлэх чиглэлийн тодорхой үүргэвчүүлэх. Тэгээ нөгөө хоорондоо зохион байгуулалт хийх энэ ажлууд хиймээр байгаа. Харамсалтай нь Монгол банк маань одоо ажлаа хийж байгаа юм алга байна. Тэгээ ногоон орон сууц, ногоон зээл байтугай мөнгөний төгрөгнийхөө бодлогыг алдчихсан юм байдалтай нэг нөхөр байдаг юм шиг байна. Тэгээд одоо ч Монгол банкны даргын нэрийг ч мартчихдаг юм билээ нэг нөхөр байдаг байх. Тэгээ энэ ажлуудыг нэг бодож ажилламаар байгаамаа. Тэгээ ийм саналтай байна.